Одоо болохоор өнөөдөртөө ерөнхийдөө гэртээ өнжөөд, тэгээд нөгөө vision board-ыг би хийчихсэн байгаа. Тэгээд тэрийгээ гоё миний тэмдэглэлийн дэвтрэн дээр хийж үзмээр санагдаад, тэгээд тэгэж хийе гэж бодоод, тэгээд сэрээд өглөөнийхөө чухал гэсэн юмнуудыг амжуулсан. Одоо гэрээ цэвэрлээд, өглөөнийхөө арьс арчилгаа эд нарыг хийгээд, тэгээд дараа дараагийнхаа зүйлүүдийг хийнэ. За, бичлэгтээ буцаад тавтай морил гэрээ цэвэрлээд бүх юмаа хийчлээ. Тэгээд одоо цайгаа бас бэлдээ тавьчлаа. Тэгээд лаа асаацсан. Тэгээд одоо энд ингээд зурагнуудаа бэлдсэн байгаа. Өмнө нь би яг одоо энэ харагдаж байгаа, энэ яаж энэ харагдаж байгаа энэ самбар яг сая эгчтэйгээ цуг хийсэн самбар. Тэгээд би одоо энэ дэвтрэн дээр аймар гоё. Ерөөсөө энэ дэвтрийг гоё юм л бичнэ гэж хадгалдаг дэвтэр. Тэгээ энэ дэвтрэн дээрээ гоё 26 оныхоо vision board-ыг жижигхэн хувилбарыг гоё хийе гэж бодлоо. Тэгээд ингээд энэ бол нэг юм шүү. Тэгээд энэ дотор яг үнэндээ би юу ч бичээгүй, ийм л юм наасан. Аймар хөөрхөн ингээд ийм зураг, гэр бүлийн ийм юутай нөхөртэйгөө хүүхдүүдтэйгээ ийм хүүхдтэй болно гээд. Тэгээд ийм зурагтай дэвтэр байгаа. Ингээд ерөөгөөд наасан. За, тэгээд одоо ингээд юу ч байхгүй. Ингээд бүр аймар хайрлаад юу ч бичдэггүй. Би ийм дэвтэрэнд, ийм цулгуй дэвтэрэнд би айгуу дуртай. Ийм тэмдэглэлийн дэвтэрэнд. Одоо тэгээд одоо энэ дэвтрэн дээрээ зөвхөн гоё гоё юм бичиж тэмдэглэх, наах гээд иймэрхүү зүйл хийе гэж бодсон. Тэгээд тийм болохоор 2026 оныхоо vision board-ыг хийе гэж бодлоо. Тэгээд ямар болох нь бүгдээрээ харъя. За, ерөнхийдөө эхлээд гоё үг бичье гэж бодож байна. Бүр аймар удаан хугацаанд бичээгүй болоо бичье гэж бодлоо. Энэ ингээд миний нэрийг бичсэн, анх нөгөө Япон хэлний сургуулиа төгсгöd надад ингээд бүх сурагчдаа ингээд манай багш бэлэглэж байсан, энэ аймар гоё бол бас хайрлаад бичдэггүй юм өө. Би ч нэг юм бэлэг дурсгалын нарийн нандин юм болонгуут ингээд ерөөсөө нандигнаад их үү, хайрлаад их үү, хэрэглэхээс харин санагдаад их үү, хэрэглэж чаддаггүй. За, одоо бүгдээрээ бичиж эхэлье. За, би дэвтрэн дээрээ биччихлээ. Ингээ ерөнхийдөө бүх зүйл маань сайхан зохицож биелэн гоё жил байгаарай. Баярлалаа гэдэг утгатай бичсэн байгаа. За, тэгээд яг энэнийхээ доороос эхлүүлэх үү эсвэл энэ хуудсандаа битүү болохгүй. За, юудаж эхлээд энэ хуудасаа гоё эхлээд маань битүү болгож үзье. Тэгээд арай багтахгүй байна гэсэн зүйлүүдээ энэ жижигхэн зай байгаа учраас ийшээгээ хийчихье гэж бодлоо. За, тэгээд одоо гоё эхэлцгээе. За, хийгээд дууслаа. Тэгээд ерөнхийдөө давхцсан зурагнууд байсан учраас бид нар маань илүү гарсан харахад болно гэсэн үг. Тэгээд гар жоохон халтарчихлаа. Зүгээр гоё байгаа. За, ерөнхийдөө яг нөгөө нэг тэнд байгаа. Энэ дээр байгаа энэ vision board дээр болонгуут яг гол гол гэсэн юмнуудаа наачихсан. Зарим нь энэ дээр ч гэсэн давхардаж байна. Тэгээд яаж би энэ дээр гоё үг нэмье тий. Жижигхэн зай үлдчихээр нь тэр нүг нэмчихлээ. За, ерөнхийдөө ийм болсон. За, тэгээд энэ жил ер нь аягүй гоё үр бүтээлтэй байх юмсан гэж аягүй их бодож байгаа. Тэгээд хийе гэсэн сонирхолтой хийхийг хүсэж байгаа зүйлүүдээ ер нь одоо юу гэдэг санаа зовохгүй тий, өөрөө өөртөө итгэлтэйгээр хийе гэж бодож байгаа. Тэгээд ер нь хийе гэсэн юм их байна. Ер нь л ийм болсон байна. Тэгээд та нар маань ч гэсэндээ vision board-а хийж амжсан уу? Хийж амжсан бол коммент бичиж үлдээгээрэй. Тэгээд ер нь өөрөө өөртөөгөө ингээд аягүй гоё ганцаараа сууж байгаад ингэж хийх аягүй гоё юм байна. Тэгээд нандин гэсэн зүйлээ ингээд гоё бичээд хадгалчихдаг ийм гоё дэвтэр байх юм бол энэ дээр хийвэл бас бүр гоё юм байна. Хэдэн жилийн дараа ингээд үзэхэд те, би ийм юм хийж байсан биш үү гэдэг аягүй гоё байдаг штэ те. Тэгээд энийг чадвал 27 оны би одоо 2 сарын 2-ны өдөр хийж байгаа байхгүй юу? 2 сарын 2-ны өдөр эндээс яг биелсэн нь хэд вэ? Яг ер нь энэнтэй төстэй зүйл болсон хэсэг нь хэд вэ гээд ийм бичлэг бас хиймээр байна. Тэгээд бэлэх болтугай. Нөгөө нэг зургаа буруу харуулад наачихсан биш үү? За, яах вэ би нөгөөдөөс нь харуулаад л дараалчих. За, ерөнхийдөө ийм байна. Надад бол аягүй их таалагдлаа. За, жишээ нь гэвэл би ингээ гэр бүлээрээ цагийг маш гоё өнгөрөөдөг болмоор байна. Ийм гоё камертай болмоор байна. За, тэгээд төрсөн өдрөө аймар хот зурагтай болмоор байна. За, тэгээд чолооныхоо үнэмлэхийг авмаар байна. Тэгээд аягүй гоё эрүүл үс хумстай болмоор байна. Аягүй их хумс маань ингээ сэтэрдэг. Ер нь жоохон ийм эмзэг талтай. Тэгээд арьс арчилгаагаа энэ жилээс маш их хичээж байгаа. Ер нь он гарснаас хойш нэг ч өдөр алгасахгүй арьс арчилгаагаа хийж байгаа. Тийм болохоор аягүй гоё үр дүнтэй байна гэж найдаж байна. Тэгээд ер нь мэдээж гэр бүл эрүүл бол тэгэл бусд нь бүгд болно гэж бодож байгаа. Тийм болохоор ингээд хайр ингээд юу гэдэг нь өөрийнхөө ингээд бүх чадах юм ингээд гоё гэр бүлдээ сэтгэл зүрэхээ зориулж байгаа ийм он байгаасай гэж хүсэж байгаа. За, тэгээд хүүхэдтэйгээ цагийг өнгөрөөсөн мөн ээж аавыгаа ингээд хажуудаа ингээд байлгасан гоё ээж аав нар аав ээжнүүдтэйгээ ингээд гоё цагийг өнгөрөөсөн бас жил байгаасай гэж бодож. Ер нь тэгэл бодож байгаа юм их байна дөө. Энэ наасан гэлтгүй аягүй их контент хийх бүтээхээр хичээж байгаа. Та нар маань тэгээд гоё дэмжээрэй. Тэгээд иймэрхүү зүйлийг хийлээ. Өөрийнхөө чадах чинээгээр хадгалж байсан зүйлээрээ. За, ингээд өнөөдрийн маань бичлэгтэй хамт байсанд баярлалаа. Аягүй энгийн бөгөөд нэг юм гоё өөрөө өөртөө гоё хиймээр санагдсан зүйлээ хийсэн бичлэг байлаа.. Ер нь л ийм л бичлэг хийнэ дээ би хийвэл. За, ингээд дараагийнхаа бичлэгээр уулзтлаа, баяртай. Та нар маань vision board-аа хийсэн үү? Хийсэн бол коммент бичиж үлдээгээрэй. Ингээд миний Instagram аккаунт энд байна. Тэгээд Instagram-аас маань өөр гоё зөндөө бичлэг болон story, зураг, видео олж үзээрэй. Тэгээд анхаарал тавьсан явдалд баярлалаа. Баяртай.